Хурдан морьдын уралдааныг дэлгэрэнгүй сайхан үзүүлэх энэ тэргүүний эрхэм зорилгоор тавин ажилласан үүнийг бид нэг 80 90% тай одоо хэрэгжүүлж байгаа гэж ойлгож байна. За, Эрдэнэтийн төмөр шиг наадмыг бид та бүхэндээ шууд дамжуулан үзүүлсэн. За, мөн одоо Хэнтийн Өндөр хаан хотод зохион байгуулагдах халахын их шинжээч яаж хардал байсан өвгөн ноён Минжүүр Доржийн Пүрэвжавын наримжит Сэцэн ханы хорд 2000 гаруй зүүн бүсийн уралдаан Чингүн зүүн 300 жилийн гоо хангаан бүсийн шиг наадмуудыг бид та бүхэндээ цувралаар дараа нь хүргэнэ. За, хурдан даагных уралдааны тайлбарт буцаад орцгооё. За, хонгор дааг 3 дээр хэвээрээ өнгөний 2 хэрлээсээ их ол тасарсан хонгор дааг бол 3 дээр. За, Сүхбаатар аймгийн Унган адуу Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын аймгийн алдарт баяш Отгон насангийн унсан Ховд аймгийн Харьяат Ховд нутгийн хөгжлийн төлөө сангийн тэргүүн Ширнэн мандын ачаагийн хурдан хонгор дааг. За, Алтай Construction компани Бат-Эрдэнэ хээр дааг өнгөлсөн хэвээрээ морин дэлтэй аль хэдийн морин давхилаа олчихсон одоо их сайхан тэнийсэн давхилтай. За, духны эс нь бас л тэр болгон адуунд байдаггүй ийм ховорхон адуу харагдаж байгаа шиг байна. Одоо хурдан морины ер нь одоо гол шинж бол одоо толгой гэж ярьдаг. Манай уяачаад толгой залгаа хоёр гэж ярьдаг. За, хээр дааг бол одоо бүтэн биеэрээ хөлийг өнгөлцсөн. За, зөв тал дээр нь ташаагийн дэрлээтэй яваа цэнхэр хувцастай хүүхэдтэй зэр даагийг та бүхэн харж байгаа. За, энэ Голтой аймгийн Жаргалан сумын ариун сайхны зэрд гэдэг дагаа. За, алтайчууд ямар ч байсан 70 жилийнхээ баруун бүсийн дашиг наадмын хурдан даагны уралдааны өнгөний одоо хоёр дааг Алтай нутгийнх байна. За, айргийн 3 дээр ирж байгаа энэ хүрэн дааг бол Монгол улсын манлай байж Дашцырангийн Одгэрэлийн улсын Ховд аймгийн Мөч сумын уугуул Ануй сервис компани Бодномын буяны бүхийн хурдан зэр дааг. Заараас Энтэм компани ерөнхий захирал Аж үйлдвэрийн гавьяат ажилтан Туваанжавын Гантомбын хүрэн даагны цаад талаар Монгол улсын манлай Цэдэн доржийн баастын хээр дааг орж ирж байна. За, энэ 6 дааг бол одоо жоохон холхон шиг тасарсан юм байна. За, морь мордохын одод хурмас тэнгэр хураан хайрлаж үнэхээр алтайчууд надаасаа энэ өдөр гэсэн шиг одоо ер нь сайхан асгарсан бороотой хөндлөнгийн тоос дарагдсан боловч энэ өдөр одоо үл элэг тоостой. За, гэхдээ бол одоо ямар ч тийм айхтар одоо тэнгэрт ирчихсэн тийм тоос бол байхгүй. За, хурдан морьдын уралдаан баяр наадмыг салбар хурдан морины комисс бол одоо ямар ч одоо бадлаангүй наадмаа зохион байгуулсан. За, энэхүү наадмыг одоо та бүхэнд үзүүлэхэд хүнд туслалцаа үзүүлсэн Монгол улсын эрхэм гишүүн Жадамбагийн Энхбаяр тэргүүтэй Алтан эрен сан. За, мөн Ховд аймгийн одоо Говь-Алтай аймгийн засаг даргын тамгын газар бол одоо бидний ажил чин сэтгэлээс одоо дэмжиж энэхүү уралдааныг үзэгч түмэнд үзүүлэхэд одоо туйлаас одоо хүн одоо талархал илэрхийлсэн одоо гүн туслалцаа үзүүлсэн учраас тэдэнд бас одоо нийт Монголынхоо морь сонигч үзэгч түмний өмнөөс одоо тань баярласан талархснаа илэрхийлье. За, шар цамцтай улаан өмдтэй хүүхдээ шарга дааг та бүхэн за ярагдаад өнгөрлөө. За, Говь-Алтай аймгийн уугуул тэмдэгтээ дүүрэн яаж осор гарвын шарга гэж одоо хурдан шарга дааг морьдсон. За, тэр шарга дааг бол одоо нэг 20 хэдэн 30-аар явж байгаа та бүхэнд харагдлаа. За, урд талын хэдэн даагнуудыг одоо та бүхэнд харуулж эхэллээ. За, гурван даага яг онь холбоотой. За, түүний урд дээр ногоон хувцастай хүүхэдтэй хул дааг 90 номертой хул дааг явж байна. За, хурдан даагны уралдаан бол 12 км-ээс сэргэсэн Монгол улсын манд Дагвадоржийн Баатарын хүрэн дааг 3 номертой хүрэн дааг. За, урд талын 20 дааг. За, наад талын эрлийц хүрэн дааг бол одоо Говь-Алтай аймгийн Халиун сумын уугуул Энтэм хувьцаат компани захирал Монгол улсын аж үйлдвэрийн гавьяат ажилтан Монгол улсын алдарт уяач Туваанжавын хүү Гантөмөрийн хүрэн дааг. За, Туваанжавын Гантөмөр уяач 2007 онд Алтай хотод зохион байгуулсан баруун бүсийн дайшиг наадамд хоёр их насны морь одоо дараалан оруулж байсан ийм сайхан түүх бол одоо түүнд бий. За, энэ бүсийн уралдаанд ахиад ч айраг авахыг байгхийн газар алгаа. За, хурдан даагны уралдааны өнгөний хоёр хурдан ажнаа та бүхэнд харагдаж эхэллээ. За, Алтай Construction компани Хадваасангийн Бат-Эрдэнэ сартай хээр дааг өнгөлсөн хэвээрээ ард дээр нь Буднамын буяны бүхийн хүрэн дааг хаман зүүн дээр гараад ирсэн. За, Говь-Алтай аймгийн Жаргалан сумын уяач ариун сайхны зэр дааг жаахан урагшилсан 3 руу орсон байна. За, ховдчууд бол одоо алтайчуудтай холиод уралдахыг л одоо бодно үсттэй. Аргагүй одоо хурд ховд бол нутаг бол хурдтай. За, ингээд баруун бүсийн даншиг наадам Алтай хот байгуулагдсны алдарт 70 жилийн хурдан даагны уралдаанд Говь-Алтай аймгийн Шарга сумын уугуул Алтай Construction компани ерөнхий захирал Хадваасангийн Бат-Эрдэнэ сартай хээр дааг түрүүлэн ирж түмэн олноо баясгаж байгаа нэ. За, аргагүй төрийн их баяр наадамд энэ жил айргийн тавд байсан хээр дааг энэхүү урднаа хотлон алтайчуудаа баярлуулж аргагүй энэ өдөр одоо хурдтайхан байж хурдан шандаснуудын магнаад харавлаа. За, хээр дааг. За, Монгол улсын алдарт уяач Цэлийн Пүрэвийн баяраа уяачин хээр даагийг ирсэн. За, мөн зүүнний дааг Ховд аймгийн Мөс сумын уяач Ану сервис компани Буднамын буян нэмхийн хүрэн дааг мөн зүүн дурдлаа. За, айргийн 3-аар Говь-Алтай аймгийн Жаргалан сумын уяач Ариун сайхан зээр дааг. За, айргийн 4-өр Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын уяач аймгийн алдарт уяач Отгон насангийн уйсан Ховд аймгийн Мөнххайрхан сумын уугуул Ховд нутгийн хөгжлийн төлөө сангийн тэргүүн Ширнэн мэндийн ачаагийн хонгор дааг. За, айргийн 5-аар Энтэм хувьцаат компани аж үйлдвэрийн гавьяат ажилтан Туваанжавын Гантөмөрийн хүрэн дааг шандас зан харагдлаа. За, 6-гаар осор гарвын шарга дааг арайхан айрагдаж чадалгүй 6 дурдлаа. Говь-Алтай аймгийн уугуул. За, 7-гаар Говь-Алтай аймгийн Баян уулс майрат Монгол улсын манлай байж Дагвадоржийн тод манлай байж Дагвадоржийн Баатарын улсад зургаалсан хүрэн дааг 7 дурдалж байна. За энэ дагнуудыг та бүхэндээ харуулах байх. За энэ Говолт аймгийн Төвөрг сумын харьяат Монгол улсын манлай уяач Тэдэн доржийн Бастын хээр даага 8-д ордлаа. За Бастын уяач бол одоо өмнөх бүсийн уралдаанд их насны мар айрагдуулж байсан уяач энэ одоо уралдаанд хурдан даагаан 8-д хурдлууллаа. За энэ 9-өр Сонгинохайрхан дүүргийн уяач Доржсэрэнгийн сартай хүрэн даага 9-д хурдалж байна. Улаанбаатар хотын Гачууртын амар сайхны хонгор даага нов ногоон хувцастай хүүхдээ мордсон амар сайхны хонгор даага 10-аар орж явах шиг байна да. Энэ одоо хонгор даага бол одоо Гачууртаас галууяа одоо өргөн бүрэлдэхүүнтэй алтан тэднээс өрсөн. Сайхан чинь баярлалаа. Чэйжинд явсаар гадаа дөрвөлөө. Баярлалаа. Энэ Эрлиз одоо даагануудтай уралдаж дөрөвд орж ирэх баяртай. Гарсан цагаас таглал чэйжинд явлаа шүү дээ. Тэглээ. Хоёр наадам хэдэн болов гэж оролцож байна? Хоёр соёо олон даага хоёртой ирсэн. Даага маань энэ жил хэд уяа нэ? Анхны уяа. Угшил. Сүхбаатар угшил ядуу. За баярлалаа. За баярлалаа. Энэ аль ямар угшилтай дааг вэ? А энэ Төв аймгийн Цээл сум. Аа за. А эцэг нь Англи орсон бодио эх нь манай өөрийн унгаа адуу. Баруун зүүн бусдаар хичээсэн. Аа зөв. Миний зээр түрүүний эхээс төрсөн дүү. Алтай контракшны Бат-Эрдэнэ хээр даах. Улсад одоо Бат-Эрдэнэ яаж тавьчих? Улсад энэ жил сая тавлаад. Аа зөв. Одоо ингээд нутагтаа яриа сайхан төрүүллээ. Сайхан байна. Аа. Нэг наадамч олонд Бат-Эрдэнэ санаж мессеж үлэхгүй та. Тий. За ингээд сайхан манай Унаган Говьалтай нутгийн маань 70 жилийн энэ жил ингээд сайхан тохиож байна. Маш олон сайхан нутгийн ард түмэн өндөр өтгөн сайхан цугласан байна. Тэгээд хурдан мөрний уралдаан эхлээ даага маань түрүүллээ. Сайхан нутгийн одоо албан салхийг сайхан хагалж сайхан наадаж байна. Тэгээ бүгдөөрөө одоо энэ 70 жилийнхаа хувийг сайхан ажил бүтээл өндөр амжилтаар сайхан хугацаая л гэж ерөөе дөө. За бүгдээрээ сайхан баярлацгааж сайхан наацгаарай. За За сайхан баярлацгааж байна. За баярлалаа. Энэ Халиун сумын энэ улсын алдарт Туваанжийхүү Гантөмөрийн. Энтмийн Гантөмөрийн хүрэн даага. Угшил Сүхбаатар одоо юм. Сүхбаатарын хоо. Энэ одоо аймгийн наадмаар яаж тахиж байгаа? Сая улсад оролцсон 11-ээр орсон. Аа зөв. Тий, Монгол дааган дотор хол дээр ирсэн л дээ, Эрлүүдүүд өмнөд орсон. Тэгээд өнөөдөр хайрагдлаа. Хэд их Сэтгэл өндөр байна. Аа энэ 6 дахь уралдаж байна. 7 дахь уралдаж байгаа юм байна. 3 түрүүлж нэг аман хөлөөж нэг 3-сан. Тэгээд одоо энэ дайрагдлаа. Улсад 11. Тэгж тавьсан да. За сайхан баярлалаа. Баруун бүсийн хурдан морины цуны уралдаан Говьтай нигүүлсэж хөгжсөний 70 жилийн их баяр чингэл наадам зориулсан дааган насны морьдын газраа зурхайд нь хүргээд гарцаагүй сайхан эргүүлэхэд насны наадам бэрлээ дахиад цаанаас пэжэр холбоогоо дамжуулахад наадамчин одыг шүүгүүл хөөрхөн хүүхдүүд нь очихвээ гэж хөлөг морьд нь очихвээ гэж хүн малын эмчнэ бусдаасаа түрүүлж гарсан хөхийн өврийн хөсөгтөө хөндийн тосыг сүүнэглүүлж хөнгөн тэрэгтэй уралдаад мандалтын даваагаар гарахдаа магнайд нь түрүүлж гараад од хэмнэгүйсэн онгоц сүлдэн батарсан олон эхнийгээ онцгойлон шалгараад барианы зурхай руу орохдоо бусдаасаа түрүүлж тасарсан түргэн хөлтэй түрмгээр айлтай айраг түрүү хүртсэн эдгээр хурдан хөдөлгүүрийн эзэн нь хэн бэ? Хаанхын морьд вэ? Говьалтай аймгийн Шарга сумын харьяат Алтай Construction компанийн ерөнхий захирал Хадваасангийн Бат-Эрдэнийн сартай хээр, Ховд аймгийн Мөс сумын харьяат Буян нэмхийн зээр, Говьалтай аймгийн Жаргалан сумын Ариун сайхны зээр, Ховд аймгийн Мөнххайрхан сумын харьяат Ажшаагийн хонгор, Говьалтай аймгийн Халиун сумын харьяат Гантөмөрийн хүрнийг адуунаасаа барьсан актнаасаа шилж сонгосон эдгээр хурдан хөдөлгүүрийн унсаг хүүхдийн магтаа. Баг сургуулийн сөрөгч багчууд скаут, скаутын гишүүн багшийнхаа заасан хичээл бахархамсаа ойлгодог байгаа би энэ багч гэсэн баялаг хөөрхөн эрдэмтэй баатар болох тавилантай хүмүүн зоодон тохомтой хөнгөн жаахан эмээлтэй хөдөөгийн бор хөрслөг хөөрхөн хөвгүүд охидууд. Хун самбар хөшөөтэй хүлэн хоёр чихтэй хуртай дөрвөн нууцсандаа хурдан шинжтэй бариндаа буян гიშгэ сүүлэндээ бушуу дөрвөн саганда думбарэ хамартай дөрөн харан нүдтэй өндөр уулыг харийн дэгдэж өргөн говийг туулан дэгдэж алтан төлөр магнаагаараа арын эсэлхийг ярингуут алаг хоёр нүдээрээ алсын барааг ширтэн гүйдэг туулай сайхан хотол зуулан тураг сайхан бие голол зуулан сагсар сайхан нийтийг сагсар зуулан шанам сайхан сүлийг согсог зуулан. 44 хөлийг яралзуул Эрдэт дөрвөн түр агилцуулан дайрч ирсэн дангийн хүлэг дахиж ирсэн хангай мөх түмний тогтоол алхтайр маш гайхамшигтай Тод магнай торгон жолоо хурдан хөлгүүд. 残した大丈夫や。 Алтай нутаг баруун бүсийн дайшиг наадам Алтай холын хотын 70 жилийн ой баруун бүсийн дайшиг наадмын хурдан дааганы уралдаанаар эхэлж, за Мандлын дүрэлжигдсэн энэ сайхан газар болсон хурдан дааганы уралдаанд Алтайн эрен сан. Би бусдаас өөр. Мазаалай. Хүү Мандлын дүрэлжигдсэн энэ сайхан хөндийд болсон Говь-Алтай аймгийн Алтай хот байгуулагдсаны 70 жилийн баруун бүсийн дайшиг наадмын хурдан морьдын уралдаан хурдан хязаалангийн уралдаанаар үргэлжилж байна. За өнөө жил Алтайчууд үндэсний их баяр наадам ардын хувьсгалын 89 жилийн баяр наадам хурдан хязаалан насны морьдын түрүү бол одоо алтайчуудаас одоо тодорсон. За аргагүй өнөөдөр бол одоо алтайчууд түрүүгээ авахыг бол байгхийн газаргүй. За сая одоо мордсон хурдан дааганы уралдаанд алтайчууд түрүү айргийн 3 5 гэсэн айргийн 5 шандасны 3 нь Говь-Алтай нутгийн анх. За эндээс харагдаж байхад бол одоо эндээс харахад бол одоо аргагүй Алтай нутаг хурдтай болжээ. Адуун сүргийнхэн одоо манлай хурднууд бол одоо төр бүсийн хэмжээний тэр олон хурднуудтай холж уралддаг болжээ гэдэг нь одоо харагдаж байна. За ингээд хурдан хязаалан насны морьдын уралдаан гарааныхаа зорхоор явж байна. За газар газраас цугларсан 126 хурдан хязаалан 18 км-ийн алсаас ирэх юм байна. За хурдан хязаалангийн уралдаан ийнхүү гарааныхаа төхөөрөмжин дээр ирж байна. За морь ирэхэд ямар ч будилаангүй одоо энэ сайхан төхөөрөмжийн ачаар морь гэдэг зүйл будилгай байсан. Уяач унаачийн 4 жилийн хөдөлмөр одоо өрнөлдсөн. За манлайлагчийн буундуу тэнгэр татаж морьд ирэглээ үзэгчид ээ. За баруун бүсийн даншиг наадам Алтай хот байгуулагдсны 70 жилийн ой хурдан хязаалан насны морьдын уралдааны өнгөний хязаалангуу за тэр цаагуур 9 номертой зээр дүрээ Монгол улсын манлайлагч Дагвадоржин Батын зээр дүрээ цаана одоо гараад ирж байгаа шиг байна. За энэ надлаар халтар хээр үрээ. За мөн одоо түрүү та бүхэн хурдан дааганы уралдаанд түрүүлсэн халтар даагыг унаж түрүүлсэн хүүхдийг одоо таньж байгаа. За энэ наадалд нэг 29 номертой хээр үрээ харагдж байна. За энэ Говь-Алтай аймгийн халиун сүмийн уяач Арднаа газрын хээр үрээ энэ наадалд харагдаад өнгөрлөө. За хурдан хязаалан насны морьдын уралдааныг түрүү одоо хурдан хээр даагыг унаж түрүүлсэн хүүхдийн одоо хувцастай одоо тэр хүүхэд л одоо унсан сайхан хээр.